Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 9-р сарын 29-ний өдөр Монгол Улсын 23 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт Улсын хурлд өргөн мэдүүлсэн зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2023 оны 1-р сарын 12-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн. Төсвийн байнгын ороо 2023 оны 1-р сарын 16-ны өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хэлээ. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн сандаг очир хуулийн төслийн зарим заалтаар дахин санал хураах шаардлагатай гэсэн санал гаргасан тул Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-ын 3-р заасныг баримтлан хоёр санал хураалт явуулсан бөгөөд зарчмын зөрүүтэй саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн 3/2-ын саналаар санал хурааж хуралдаанд оролцсон гишүүдийн 70% дэмжсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусгаж төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон байнгын оронд хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн хуулийн төслийг эцэлэн баталж өгнө. Баярлалаа.